Байнгын хорооны дарга, эрхэм гишүүд ээ. Монгол Улсын их хурлын тухай хуулийн 25 дугаар зүйлийн 25-ын 6, 26-гийн 7, 30 дугаар зүйлийн 31-ийн 6, Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 23 дугаар зүйлийн 23-ын 1, 23-ын 2 дахь хэсгийг тус тус үндэслэн Улсын их хурлын байгаль орчин, хүн сүлд аж ахуйн байнгын хорооны даргад Батөлзийн Бат-Эрдэнийн нэрийг дэвшүүлж байна. Батөлзийн Бат-Эрдэнэ 1977 онд Улаанбаатар хотод төрсөн, ам бүл 6, эхнэр дөрвөн хүүхдийн хамт амьдардаг. 1995 онд нийслэлийн ерөнхий боловсролын 77 дугаар сургууль, 1999 онд Улаанбаатар их сургуулийг түүх судлаач, солонгос хэлний орчуулагч, 2003 онд Бүгд Найрамдах Солонгос улсын ДАПАС академийг иргэний агаарын тээврийн мэргэжлээр, 2010 онд Улаанбаатар их сургуулийг <coughs> түүхийн ухааны магистр, 2022 онд Отгонтэнгэр сургуулийг эрх зүйн бакалаврын зэрэг тус тус эзэмшсэн. 2003-аас 2012 онд Silk Road хувьцаат компанийн үүсгэн байгуулагч, ерөнхий захирал, 2015 онд Монгол Улсын шадар сайдын зөвлөх, 2015-аас 16 онд мэргэжлийн хяналтын ерөнхий газрын дэд дарга, 2016-аас 17 онд Улсын их хурлын гишүүний зөвлөх, 2018-аас 19 онд засгийн газрын хэрэглэх газрын дэд дарга бөгөөд Эрдэнэс Монгол хувьцаат компанийн ТУЗ-ийн дарга, 2020-оос 2022 онд шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дарга, 2022-оос 2024 онд байгаль орчин аялал жуулчлалын сайд, 2024 оноос Улсын их хурлын гишүүнээр сонгогдон ажиллаж байна. Улсын их хурл засгийн газарт ажилласан байдал, мэдлэг чадвар, туршлагыг үндэслэн Батөлзийн Бат-Эрдэнэнийг Улсын их хурлын байгаль орчин хүн сүлд аж ахуйн байнгын хорооны даргад нэр дэвшүүлж байна. Хэлэлцэн шийдвэрлэж өгнө.